Манай аавын анхны mall. Өнөөдөр би аавыг гоё юу үзүүлэх вэ? Mall үзүүлэх чинь. Эсэг тэр Оо, сайхан байна. Шопинг хийх гэж чинь мянга нэрээ бодно штэ. Хохоо. За, нааш нааш. 1 2 3. Йоо, зөв арга. Эмэгтэй юм шүү. 160 160 мянган. Хөөхөө, тийм үнэтэй юм. Нэг онны үнэтэй илүү. Тий. Аав, та бүхэн шопинг дөнгөж эхэлж байхад та шамраад байгаа юм уу? Үгүй ээ. Чи сони юм ярих юм аа. Энд ургацсан шүү. Юу, наа чи ургадах биш шүү дээ. Энэ чинь зүгээр загвар. Хонконг лүүг зарж байгаа юм та мартаад байгаа юм чи. Эндээс манай аав таарах газар байгаа болов уу? Гурваа, гурваа. Загварын ертөнцөөр аялцгаая явахдаа Улбаан та нарт хэлсэн шүү. Аав гоё хэмнэлтэй алхалтаа та. Аав нас салтаа чинь доор байх тусмаа л илүү бүр хот харагддаг байхгүй юу? Хөсөмжид гоё харагддаг шүү дээ. Аав үгүй аав хараа байж үгүй. Биш. Аа, намайг харж заяа. Өмнөх салтаас ингэ гараад ярьчих ингээд. Тий, тэгээ жоохон ингэж алхаа. How I do it in these heels, boy, I swear it's magic. I'm real sexy, don't test me. Don't test me. За боли аав. Аав американо уу? Американ гэж юу вэ? Американо гэж кофе. Хотынхан дандаа уудаг шүү дээ аав. Аа, ууж үзье. Cheers. Аим гашуу биш. Аа? Ууж чадахгүй. Хэдэн? 18. Оо, аавд мөнгө байхгүй машин зээлт хийцэн. Намраас мал зарж хаашаа байдаг. Хөдөө хэдэн мал үргэлэх бол. Гайгүй. Аймаар дуутай болчихлоо. Сайн л үстэй үргээл нэг гумраал ороод ирнэ шүү. Ой, би хүн байна чадсан. Сайн байна уу гэхээ шахлаа шүү дээ. Арай л. Мэникэдэ нэмлэхээ шахлаа гэж. За. Та намаа наа хүлээгээд зогсож. Сайн байна уу? Тантай болж болох уу? Танай худалдааны төвөөс авдаг хугацаа авах гээд. Тэгээд энэ бартер хийх үү? Ер нь бол болох шүү дээ. Одоо ингэ 6 сарын за 27, 28, 29. 29-ний. За, баярлалаа. Гоё ингээд хэлээд өгчвөл бараг 10 сая төгрөгөнд бараа авч болно гэж. Тийм үү? Тий. Та энийг гоё хэлээд өгчөөч. Төхөө. За, Соёож мал худалдааны төв нь 6 дугаар сарын Соёож мал худалдааны төв нь. Соёож мал нь 6 дугаар сарын 27, 28, 29-ны өдрүүдээр Соёож мал нь 6 сарын 20-80% хямдрал зарлах юм байна. 20-80% хямдрал зарлах юм байна бүх лангуу. Үүнээс гадна аялал жуулчлалын улирал ирж байгаатай холбогдуулан аяны хэрэгслийн экспо худалдаа бас явагдаж байгаа юм байна. За, иргэд та бүхэн маань энэ эдгээр гурван өдрүүдэд ирээд 20-80% хямдралтай үнээр эдгээр гоё хувцснуудыг болон аяны хэрэгслийг сонирхоод худалдан авалт хийгээрэй. Худалдан авалт хийгээрэй. Аав яагаад авчилж ба дундах мөнгнүүд нь авчилж. За, одоо ганц болчих зэ. За, тий. За, биш арчиж. Хэцүү ажил байна аваа. Зүгээр зүгээр. Ядарч байна уу? Гайгүй шүү дээ. Мундаг халуун юм за. За, Соёож мал худалдааны төв нь 6 дугаар сарын 27, 28, 29-ны өдрүүдээр Аажгүй тий яасан судалдаг. За, байж яа. За. Соёож мал худалдааны төв нь Соёож мал худалдааны төв нь 6 сарын 26, 27, 28 29-ны өдрүүдээр өдрүүдээр 20-80 20-80% хямдрал зарлаж байна. Яа. Болон хямдрал ирж уучлаарай. Болцоо. Тэгээд хасчих юм чи яадаг тийм үстэй. Оо, бас гоё хямдралаар нь иргэд та бүхэн амжиж ирээд үйлчлүүлээрэй. За. Саяаж мал бухаранда хямдрал зарлажээ. Миний аав ингэж дуурайхгүй штэ намайг.